Монголын залуусыг байлдан дагуулж тэдний хүсэл мөрөөдлийг дэмждэг залуусын 81 брэнд би 3 жилийн хойдоо зориулсан Монголд анх удаа 800 хүний бүрэлдэхүүнтэй Flash Mob-ыг зохион байгууллаа. Нийгмийн бүхэнл өдөр тутмын асуудлууд хүн бүрийг баймилж, хөшөө мэдсэр цаадаг билээ. Харин залуус бид энэ хөдөлгөөнгүй орчинд шинэ бүхний эхлэл нь болж, бусдаас өрмөцөөр сэтгэн өөрийнхөөрөө байж, гэрэл гэгээтэй сайхан ирээдүйн төлөө нэгэн зорилгын дор нэгдэж чадна. Би брендийн Flash Mob энэ бүхнийг харуулахыг зорьжээ. 800 залуус нэг дор царцаж дараа нь чимээгүй орчинд өөр өөрийнхөөрөө гисэж орчин үеийн стил урсгалаар нэгэн зэрэг бүжиглэхтэй дэлхийн Flash Mob урсгалын Freeze, Silence, Dance хэмээх хамгийн том төрлүүдийг нэгэн дор үзүүлж чадлаа. Сайн байна уу? Намын гол нэг залуус бидний энэ нэг залуу хүний ирч хүч хараа ингээд энэ хүүтэн байхад хүртэл мөсийг засыг хайлуулж нарийн гарт хүжиглээ гэдэг маань хамгийн гол зорилго маань байсан. Хамгийн гол мессеж маань байсан. Олон нүдэд одоо мэдээж Монгол даяар бас энэ жоохон бас шоу хөөлгөө. Тэгэхээр хамгийн гол нь залуучууд ийм хүчтэй байна аа. Залуучууд нийлхээр ийм аймар давлгаатай байна гэдэг. Тэгэхдээ муу зүйлтэй биш те. Заавал жагсаа зогсож муу зүйлэрс. Ийм гоё ингээ гэрэлэг зүйлтер нэгдэж чаддсан юм шүү Монгол залуучууд. Мундаг. Би брендээс өөртөө ихтэй бусдад өөрийгөө илэрхийлэхийг хүсдэг мянган мянган хэрэглэгчдтэй зар тараасны үндсэндэр эдгээр залуус сайн дураараа цугларцгаасан бөгөөд спортын төвөрдөн, ихтэй сургууль, ерөнхий боловсролын сургуулиудын спорт зал, бүжин клубүүдийн бэлтгэлийн байруудад хэсэг хэсгээрээ хөдөлгөөнөөс урч ихтэй сургуулилт хийж байж байна. 10 минутын энэ зүйл бүрийг 800 хүний бүрэлдэхүүнтэйгээр нэгэн зэрэг хийж гүйцэтгэхэд хагас сар орчмын хугацаа зарцуулагдсан байна. Хичээл сургууль амралт чөлөөт цагаа зохицуулан Flash Mob-д оролцсон цоглог залуус энэхүү зөвлөрийн жинхэнэ сэтгэлсэн байлаа. Анхны Flash Mob 2010 оны 11 сарын яг энэ өдөр болж исэн. Тэгэд одоо хоёр дахь Flash Mob болж байна. Тэгээ би хоёр Flash Mob тойлонд нь орж исэн. Тэгээ эхнийхээ нь эхлүүлж исэн. Энэ удаагийнх нь бол арай өрөө өрөөтэй юу хийж байгаа 800-аас 1000 хүн. Тэгээ бас жоохон хэцээсэн. 800-аас 1000 хүн байсан болохоор бас жигдрэх гэж бас зөндөө хичээсэн. Тэгээд бидний үзүүлбэр танд таалагдах баха. Энэ өдрлөгийн үе гэх юм бол бид нар яг 96 дугаар сургуульт дээр яг анх нэг хэдэн нэг цаг байна уу? Цагийн 30 минутын бэлтгэл хийсэн байгаа. Тэгээ яг сая өнөө өглөө бид нар бэлтгэлээ бас яг нэг цаг заалан бэлтжиж ирээд дөнгөсөө хийхэд бас сандарсан мөртлөө бас айгүй гоё хэлээ л дээ. Тэгээд энэ цогцолсон нэг залуус маань үнэхээр халуун дотно үнэхээр гоё уур амьсгалтай байсан болохоор бид нарт бас хийхэд илүү урам өгөөд илүү зориг өгөө бид нар бас одоо ирч хүчийг авсан. Тийм ирч хүчийг авсан бас жоохон айцтайсэн л та. Даана энэ зэрэг хүмүүс хөдлөж явах чинь бид нар яах вэ гэх. Гэтэ бидэрт итгэл байсан цаашдаас олон мэт ийм гоё өдрлөг зохиогоорой гэж хэлмээрэн. Тэгээ би брэндтэй баярлаа. Залуусын онцгой дэмжигч би брэнд.